За, сайхан наадцгааж гэнэ үү? Оо, манайхан сайн сайн. Сайн уу, сайхан наадаж гэнэ үү? Оо, сайхан сайхан. Сайн уу эмээ? Монголчууд дэлхий даяар тархан суурьшсан ч биднийг нэг зүйл нэгтгэдэг. Энэ бол өв соёл. Хайртай хүмүүстэйгээ холбоотой байж хамтдаа наадах нандин мэдрэмжийг Unitel Group хөгжмийн аялгау болгон бүтээлээ. Уг аялгуундаа хүний сэтгэл хөдлөлийн өөр өөр өнгө аяс, үг эгшгийг шингээж хайртай хүмүүстэйгээ ярих үеийн зүрхний цохилтыг хөгжмийн хиймэл болгон ашиглав. Сайхан наадцгааж гэнэ үү? Зүрхнээс гарах хиймлийг ардын хөгжим болон орчин үеийн хэм маягтай хослуулсан бидний наадмын аялгуун дээр дэлхийн өнцөг булан бүрээс залуу уран бүтээлчид өөрсдийн мэдрэмжээрээ дуу бүтээлээ. Хаа байгаа газраасаа 93-ийн наадмаа тэнгэртээ амилуулж эх орноороо бахархан өв соёлоороо гангарлаа. Хөг эгшгээр холбогдож Монгол наадмын аялгууг дэлхийд зориудуулан хамтдаа наадлаа. Монгол хүн хаана байна? Тэнд наадам бий.